Ашигэр нэрээ. Тайланд бариач байгаа юу? Уучлаарай сайн манай захирлаа юм асуух гэсэн. Хоёр хүний барины цаг тий. Тайланд. Хүлээгээрэй та хүлээж аваа ганц юм асуугаад тах. За таныг улсын зардлаар ингээд сая Дубай руу аялчаад ирсэн гэдгсэн энэ үнэн үү? За байж гараа миний дүнд камер мамер асаах гэж байгаа бол ихчтэй гоё хэлж ил да. Уучлаарай юм асуугаад байна би танаас. За. Та ямар зардлаар яах гэж аялсан бэ? За өдрийн мэнд та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За Дубай руу би олон орны туршлага судлахаар явсан. Олон улсын эдийн засаг ямар байдгийг тийм ээ, олон улсын хөгжил ямар байдгийг, хүмүүс нь ямар байдгийг, тархиных нь хэмжээ бас ямар хөө байдгийг гэд олон юм судлаад, туршлага судлаад солилцоод ирлээ. Уучлаарай туршлага судлах нэрээр ингээ аялаад яваад идэг. Яг үндэ энэ улсад яг хийж хэрэгжүүлж байгаа юм юу байгаа вэ? Аялсан бол байхгүй. Эгч нь бол очоод тэр Дубайд нэг юм альчуур цаанаас нь тарааж өгдөг юм билээ. Альчуурыг ороочол тэгэл нэг кофе авч уусан чи ингээл нэг бүжгэлдэг хүүхнүүд тэр чигээрээ дагаж ирээл яг л нөгөө арабын шах шиг юм хүндлэл үзүүлдэг юм байлээ. Тэр хүндлэлийг бас манай монголчууд бидээ суулгаасаа гэж би өөрөө бас хүсэж байна. Туршлага судлаад ирсэн гэж та зүгээр зугаач цэнгэж байгаад ирсэн юм шүү тэнд. За их чинь одоо яриах жоохон боломжгүй энэ хүүхд цэцэрлэгээс авах гэх. Гэхдээ таасаа баринд орно гэдэгсээс түр хүлээж бариныхаа цагийг түр хаашлуулчихгүй тий. Танаас нэг 2 3 юм дахиад нэмээд асуух гэсэн юм аа. Таны цүнх одоо 139 сая үнэтэй 2 өрөө байрны үнэтэй цүнх байна гэдгсэн энэ үнэн үү? За 2 өрөө байрных гээд одоо арай хэтэрхий дэгсдүүлсэн байна. Энэ ямар ч тийм байх боломжгүй. Энэ чи чанел гээд бичсэн байгаа боловч гүчийн байсан байна. Гүчийг нь өөрөд гард ирсэн байна. Арайч байрны үнэнд бол хүрэхгүй. Энийг мэдээллийн маань бас хүнийг харлуулах гад ингээд муу мухагаар сэвэд идэх юм шиг байна. Гэхдээ таны барьж байгаа цүнх яг ингээд баримттайгаа үнийн дүнтэйгээ ингээд сошиал дээр ил болцсон байлаа шүү дээ. Та энэ мөнгийг яг хаанаас яаж олсон бэ? Энд чинь нэг ногооны тор шиг юм байгаа шүү дээ миний дүү. Чи арай хэтэрхий хүнийг ингээд хардас сэрдээд байгаа юм шүү. Энд чинь нэг байр марны мөнгө хөрөхгүй. Өсрэл нэг хэдэн сая дотроо л байгаа. Уучлаарай дахиад нэг хэдийн асуух. Та одоо орлогоо нотлохын хүмүүс таныг тэгээд байгаа. Та яг орлогоо нотлох ямар нэгэн тийм баримт юу гаргаж ирсэн үү? Ханаас яаж мөнгө олдог вэ? Одоо мэдгүй би одоо эгч нь одоо энэ талаар бол сайн мэдгүй байна. Одоо төрхтөө баян байсан болохоор ч одоо яамаар юм да тий. Ханаас орлого орж ирсэн би мэдэхгүй штэ би. Гэхдээ та ингээд яг мэдгүй штэ. Та ингээд яг нөгөө туршлага судлах нэрээр ингээд аялаа зугаалаад яваад идэг. Яг өнөөдөр Дубай баячуудаас илүү Монгол улсын ард иргэч яг яаж амьдарч байгааг мэдхүү. Манай Монгол улсын ард иргэд бол тусгаар тогтносноос хойш их сайхан байгаа. Өргөн уудам тал нутагтай мал аж ахуй дүүрэн газрын баялаг ихтэй гоё амьдарч байгаа манай монголчууд. Хизээ тусгаар тогтсон юм бол? Чингис хаан чи хизээ төрлөө миний дөө. За тэр яг за ер нь бол Чингис хааны төрсөн өдрөөс хойш манай монголчууд хүннүүд төр тийм ээ тангад улс мэрэгдүүд дайраад тэгээд Уучлаарай та согтоо байгаа мөгүй юу? Хөш чи миний дүү юу яриад байгаа юм бэ? Яриа авахгүй ч ирсэн бол зүгээр яриа аав. Ханаас явж байгаа та нар? Ханаас явж байгаа чи захирлынхаа дугаарыг өгдөө. Аль сайт ээ? Хин ямар хүн явуулсан? Тэр тэнд хамаагүй л дээ. Би танаас нэг өөрийнхөө яг сэтгүүлчийнхаа хувьд 2 3 юм асууж байгаа байхгүй юу? За миний дүүнэр их чинь уурлахаар эвгүй шүү. Та согтоо. Юу гээд байгаа юм бэ чи? Би ягаар согтоо гэдэг наадах унтраа. Ер нь бойл та нар. Та сэтгүүлчин би таалдахгүй шүү. Би танаас дахиад нэг ганц 2 юм уучлаарай. Та түр хүлээж авах тхүү. Чадахгүй. Шинчээ та тусгаар тогтнолоо эдэн он босны мэдгүй хүн гэж байх уу?